Амар мэнд байна уу? Өнөөдөр бид хамтдаа бие, сэтгэл, энергийн тэнцвэржүүлэх жижиг аяллыг эхлүүлэх гэж байна. Өөрийгөө тайвшруулж энэ мөчөд бүрэн ирээрэй. Эдис бүртээ хайр илгээх. Би өөрийнхөө биеийг хайрлаж байна. Би өөрийнхөө биеийг хүндэлж байна. Миний бие бол миний гэр. Би энэ гэртээ хайр, анхаарал илгээж байна. Миний эд эс бүр намайг сонсож байна. Миний эд эс бүр миний хайрыг мэдэрч байна. Би биеийнхээ эд эс бүрт баярлалаа гэж хэлж байна. Та нар өдөр бүр намайг хамгаалж, дэмжиж байгаад баярлалаа. Миний тархи тайван цэвэр ажиллаж байна. Миний зүрх тайван хүчтэй цохилж байна. Миний амьсгал зөөлөн гүн урсаж байна. Миний бие өөрийгөө эдгэж байна. Миний эд эс бүр шинчлэгдэж гэрэлтэй болж байна. Би биеэ өөрийгөө эдгэж байна. Миний эд эс бүр шинчлэгдэж гэрэлтэй болж байна. Би биеийн шүүмжлэхийг зогсоож байна. Би биеэ бүрэн хүлээн зөвшөөрч байна. Би өөрийнхөө гоо сайхныг харж байна. Би өөрийнхөө үнэ цэнийг мэдэрч байна. Миний бие миний талд байдаг. Миний бие намайг хэзээ ч орхидоггүй. Би биеэ сонсож байна. Би биеийнхээ хэрэгцээг ойлгож байна. Миний эд эс бүр хайр, амар амгалангаар дүүрч байна. Миний бие дотор гэрэл тархаж байна. Би өөрийгөө уучлж байна. Би өөрийгөө зөөлөн хүлээн авч байна. Би өөрийгөө хайрлахыг зөвшөөрч байна. Би өөрийгөө аз жаргалтай байлгахыг зөвшөөрч байна. Би бол амьдрал. Би бол гэрэл. Би бол хайр. Миний бие эрүүл, тэнцвэртэй, хүчтэй байна. Миний дотор бүх зүйл зөв сайнаар өрнөж байна. Баярлалаа миний бие. Баярлалаа миний эд эсүүд. Баярлалаа миний амьдрал. Баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.